За. За, өнөөдөр 12 сарын 11-ний өдөр өглөө 7 цаг 19 минут. 7 цаг 19 минут болж байна. Тэгээ бид хоёр өнөөдөр Америкийн визээ авсныхаа дараа анх удаа хилээр гараад Сиэтл орж үзэж байгаа. Тэгээ сая гэрээсээ метронд суугаад одоо энэ downtown ирсэн байна. Тэгээд одоо лифт дуудчихсан ирж байгаа. Тэгээд тэндээсээ автобусны буудал руугаа яваад, тэгээ автобусанд суугаад нэг 4 цаг гаруй явж очино. Тийм байна. Сая бид хоёр лифт дуудсан чинь Брюс ирнэ гэж байна. Тэгээд энэ ирж. Ирж байна гэнэ. За, суулаа. Good morning. Newport гэдэг юм аймар том. Яг Монголын вокзал дотор явж байгаа юм шиг байна. I hope so. Yeah, 10:35. За, station дээр ирчлээ. Энэ автобусаар явах юм байна. Flixbus. Flixbus-аар явж байна. Километр өмнө гоё. Юм ярихгүй. Өө, ингээд нөгөө нэг Аа, ингээ худлаа явж байгаа хот хот за, худлын юм биш үү? Тийм. За, бид хоёр сая хилээр гараад ороод ирлээ. Тэгээд ер нь яг удсангүй те хэдэн минут болсон бэ? 10 15. Тийм, 10 15 минут л болсон. Тэгээд гараад ирсэн, одоо автобусандаа буцаад сууцсан явж байна. За, гадаа бороотой байна. Аймар ванаг хийцэн. За, бид хоёр дөнгөж сая автобуснасаа бууцсан. Тэгээд энэ University of Washington-ы кампус дээр явж байна. Хүмүүсийн нэг яриа яриа нэг жоох хэв. За, энэ хүүхэд Seattle-д ирсэн явж байсан юм аа. University of Washington дээр зочилж байна. Гоё сургууль юм байна өө. Энэ барилга барилга нь ямар ч гоё загварлаг юм. Одоо хэдэн оны ч барилга. Ийм аймар хүмүүс ирж үздэг алдартай номын сан байдаг гэх тэнд нь орж үзэх гэсэн чинь бүтэн өдөр болохоор нэг цагаас онгойдог юм байна. Тэгээд бид тэр орж чадаагүй. Гэхдээ эндхийн одоо ингээ барилгууд нь бол энд хөөрхөн мөнгө мөнгө нь бол аюу хөөрхөн юм байна уу. Үу, 1917 онд Монгол төөй бид наацийн эсэхийг ерөнхийд хийсэн баг та. Эсэхийг хэлж байгаа байхгүй. Аргагүй, тэгэхээр ингээд хөгжих нь бол яах вэ те? 17 онд ийм сургууль хийцэн байгаа юм чинь нүү. За, бид хоёр Вашингтоны их сургуулийн кампусаар алхаал явж шин. Гадаа бризлтэй байна. Надад би аймар дулаахан байна. Энд хүмүүс нь дандаа цамцтай яваад байна. Пүрхэн өдөр ингэж дулаахан болчихдог байхгүй. Тийм. Хараа. Тэгээ дандаа цамцтай малгай энэ тэр өмсөн алга. За, бид нар одоо сая нөгөө кампусаар явж байгаа метрод суугаад downtown гэмээр тусах хотын төвд нь. Тэгээд бидний төв болохоор Ванкувер хотын төвтэй бас айгүй төстэй юм байна. Байшин барилгууд. Гэхдээ илүү их өндөр барилгуудтай юм байна. Ийш аймар гоё харагдчих юм даа. Ийш. Downtown Seattle гэдэг таглаа хийлээ. За. Чи За, бид энэ бас нэг алдартай Pike гэдэг public market дээр нь ирсэн байна. Вау. Do you want to try some? Isn't that so cute? I know. Тэр аймар заваан газар ирсэн байна. Хитүү бүх. Just layered them. Бохиож ажиллана. I don't want this green one. За, явъя. Заваан юм байна тий. Хэдэн мянган эдрийг бохь юм бэ? Йоо, энэ юу вэ? За, энэ ингээд Йоо, тэр биелээд бохнаацаа гам болгоно. Энэ Сиэтлийн байшингууд нь гоё юм аа. Хамаагүй өндөр Ванкуверийнхыг бодвол. Тэ? Тэгээ аймар орчих вий. Тэгээ Ванкуверт нэг сонин ингээд дандаа нөгөө хөшөө татсан байдаг шүү дээ. Нэг юм шиг заваан юм. Би чамд зааж өгнө. Энэ байна. За, ингэ явна. За, ийм малгай. Тэгээ гоё юм шүү дээ чи. Энэ малгай гоё юм хүсдэг байсан юм аа. Тиймээс надад таардаггүй байсан. Чиний таарч. За, бид тэр одоо нэг хоол идэхээр ийшээ алхаж байна. Хоолны газар алхах гэж сая. Бөө юм бол. Тэгж байгаа нэг Япон хоолны газар сонгоод одоо алхаж байна. Ийшээ гэхдээ арай хоолны газар мазрууд болоод эхэлж байгаа юм шүү. Тий. I don't know. I think that we don't have that many professors. Nothing fresh. За, бид хоёр сая пицца идчихээд одоо сая жоохон алхаж байгаа. Тэгээд эндхийн public library номын санд орж үзэж байна. За, Seattle Public Library хамгийн дээд давхраас нь ингэж харагдаж байна. За, бид тэр эндхийн номын санд нь орж үзье гэж бодоод ирсэн байна. Тэгээд Seattle Public Library. SPL гэдэг юм шүү дээ. Vancouver SPL гэдэг шүү дээ. Si gusta usar una tarjeta de la biblioteca, permítase tiempo adicional. Тэгээд бид тэр одоо таван давхарт нь байна. Доошоогоо одоо ингээд харъя.. нь жоохон сүүлийн үеийнх болтой. Цахилгаан нь ингээд нөгөө метрон доод талын замаар явдаггүй. Дээгүүр явдаг юм байна. Тэгэхээр нэг хүн унаж мунаад өрсөлдөх аюул байхгүй. Амар байдаг юм байна. Метроны зам нь ингээд л бараг машин зам шиг. Энд ардаа ингэж битүү юм зогсож байгаа юм заяа. За. За ингээ University Street Missoula. За, бид хоёр өглөө нөгөө University of Washington-ы номын санг нь үзэх гэсэн чинь нэг цагаас онгойно гэж үзэж чадаагүй. Тэгээ сая яг буцаж ирээд орж үзсэн бичлэгийг энэний дараа харуулна. Тэр номын сан болохоор яагаад алдартай вэ гэхээр Harry Potter дээр гардаг Hogwarts-ын номын сантай төстэй гэдгээр алдартай юм л. Одоо энэ хойно харагдчих. Гаднаасаа хүртэл айгүй тийм Хэрэг мэрэг гоё. Гоё. Аха. Доороос нь аймаар. За, бид хоёр одоо сая буцах автобусандаа суучлаа. Тэгээ бид хоёрын өнөөдрийн Сиэтлийн аялал ингээд өндөрлөж байна. Одоо гэр лүүгээ ахиад нэг 4 цаг явж очино. За.